Энэ хооронд бас одоо инженер техникийн бүх албад уран бүтээлчд маань бас араа албанд бас цаг наргүй зүтгэсэн. За өнөөдрөөс эхлээд нэвтрүүлэг бас үндсэн горь мороо үзэгч та бүхэнд хүрэх цаг минутаа очих юмаа гэдгийг бас дуулгаж хэлье. TV студийн 1-р суваг дээр үзэгч та бүхэн суугаа тохируулаарай. Тэнгэрлэг Арад FM 103.6 дэлгөөнийг сонсож бас нэг дээр гэж хэлье. Монгол коммент бүх аягууд үзэгч таны мөн нэгдсэн өөрсдийнхөө үг үзэл бодлыг илэрхийлэх чөлөө тэмдэртэй тавтаа сайхан морилцгоо хэмээн бүх үзэгчдээ урьж байна. За хүүжигэр сонь сайхан юу вэ? Чамаг бол сансаасан. Чамаг үзэгчд бас нилээ санс баха. Тэгээд их юм сурсан биз дээ одоо үзүүлээд өгөх юм байгаа зүгээр. Одоо баг орой цоорол баяж чинь нэг талаас ус унаад хэлдэг юм байна. Энд ингээд баг суусарваа баг балаа болчих чинь явж номын дуу сонсоо гэж зарим ингээд их тэгээд нэг яваад ирлээ шүү дээ. За за за. За ямар ч гэсэн хагасан бүтэн сайн өдрүүдэд амралтын өдрүүдээр сас нилээ орлоо. За баруун зүүн тишээ хотоос гадагшаа замууд бас нийлээд хаагдлаа. Энд зарим нэг юм зургнууд байна л да. Яг одоо энэ дэр алга бүр машин бүр далд орсон байна. Тийм байлээ. Портрын зөвхөн оройн хэсэг л гараад ирсэн. Ачаад твшмш нь бол тэр ч ихтэй ингээд цасан дарагдсан юм асуудал байна. За яг тэгээ хаврын энэ хуурайшилтын үед бол энэ цас гэдэг бол шарт туслах гэсэн үг л гэж бодож байна. За ямар ч хэлсэн нэг сайхан шалгалт хийгээл авчих шиг болоо байгаль дэлхийн биднээс. За өөр сөний ачин гэх юм бол нөгөө таван тулгын асуудал чинь улсын их хурл засгийн газар биш улсын хурлаар шийдэх тэр юм нөхцөл байдал өнөөдөр бас ажиглагдаж байгаа шүү дээ. За маргааш харин ардчлан хувьсгалын 25 жилийн ой гэдэг бүхэн барилдаан тай гэсэн ийм мэдээлэлд өгч байгаа тийм. Ерөнхийдөө зөвхөн таван толгой гэлтгүү. Надад анзаарагдаж харагдсан хандлага юу юм гэхээр өнөөдөр захим ертөнцид бас нэлээд жоохон өөрийнхөө хэмжээндээ ажиглалт хийж суулаад Монголын улс төр нэлээд халдж эхэлж байгаа юм шүү. Улс төрийн намуудын дотоод хагарал задрал бас нэлээд дээдсэгтээ хүрж ийн үгсэн хандлага харагдаад эхэлнэ. Монгол улсын их хурлын дарга Зандаа хүүгийн их хурл их хурлын даргын эндэр дээрээс Монгол улсын ерөнхий сайд сайхан билгийн тэргүүлж байгаа кабинетийг нэлээд зэмлсэн ийм үгийг чулуудчлаа. Бүр их тодорхой хэлэх юм бол энэ таван толгойн гэрээг үзэглэхээр завдсан бүх сайдуудыг огцруулах асуудлыг тавина гэдгийг хэлчих шиг болж байна. За энэ нь өөрөө нэг талдаа таван толгойн гэрээ хилцээртэй холбоотой асуудал дээр улсын хурл байр сууриа илэрхийлж байгаа. Улсын хурлын дарга хууль зөрчиж яваад байгаа гэрээ контрактын засах гэж байгаа мэт хандлага байгаа боловч нөгөө талдаа ардчилсан нам гэдэг чинь дотооддоо савлгаатай болоод эхэлж байгаа юм шүү гэдэг өөр нэг үнцэг байр суурь бас одоо Twitter Facebook орчинд бас нэлийн голлогч иргэ болоод яваад эхэлж байна. За өнгөрөх өдрийн одоо гол супер сенсац юу гэсэн гэхээр зэрэг Монгол улсын ерөнхий сайд сайхан бэлэг яг одоо их хурлын дараас ийм зэмлэлийг сонсгоос өмнөх өрөө Монголын одоо хэвлэл мэдээллийн баг бүх телевизүүд радио FM-ээр л явах шиг боллоо. Ард түмэндээ бас хандаж мэдгэл хийлэх юм уу? 100 хоногийн хугацаанд одоо ямар ажил хийж хэрэгжүүлсэн бэ гэдгээ тайлгнаж байгаа шиг байна. Их олон асуудлыг ярьсан. Их олон үгэн дунд нь популизм гэдэг үг хавчуулагдаж явсан. Популизмоо цогсоо гэж одоо иргэний нийгмийн байгууллагууд бас одоо улс төрийн зарим нэг нам эвслүүд рүү хандсан хатуу хүүгүүдийг хилжээсэн. Юм хийхээр хийлэхгүй зэмэлдэг нэг ийм хандлага гарга барилаас сал ийгсэн. Ивнэгдлийг эрхэмлэе гэсэн. Их олон одоо зүйлс саналуудыг хэлсний одоо гол тоомтой нь иймэрхүү зүйлс байх шиг боллоо. Үзэгчд өөрсдөө үзээд хараа сонсцсон юмыг юу гэж хэлэх вэ? Бас нэг монгол залуу хүний баяр надад нэг байр суурь төрсэн. Монгол улсын ерөнхий сайдын тэр хэлсэн үг хийсэн мэдгэдэл дундаас нь анзаарч харах юм бол юу гэдэг вэ? Намайг бити муулаач гэдэг ийм нэг лоодсон л одоо их өндөрт харагдаадаг шиг байна. Намайг бити муулаач. Биднийг бити муулаач гэж. Тэгэхээр Монгол ив нэгдэл гэдэг юм байхгүй болчоод энэ ив ирхэнлээ гэдэг зүйлийг яриадаг шиг байна. Уучлаарай тэр ив нэгдэл гэдэг чинь танаа одоо танхим кабинетэд байгаа задрал болохоос биш. Монголын ард түмэн харин ч өвдөж байгаа. Зүв зүйл дээр дуугарсныгаа хүч болж дэмждэг. Бурууг нь доктор сүгдүүлдэг. Монголын ард түмэн хаа очиж урд урдынхаас илүү юм нэгдэлтэй байгаа гэж би хэлэх гэж байна. Одоо ерөөсөө л инээж амьдрцгаа. Өглөө сайхан үнтэй уулзах тий. Тий, сайхан ийм үлдгэрийн юм л ярьж байна. Тэг бэлэг сайхан байцгаая л гэсэн юм ярьжтэй. Яриад байж. За тэгэд юу яасан байна л да. Чи нөө баахан сургалтын цуугаад ирсэн чинь нөө өрөө мөрөөгөө мартаад ирсэн юм тийм шүү дээ. Хойлоо чинь нэвтрүүлгийн өрөө мөрөөгөө. Тий. За. Монгол комментэд нэгдсэн. Тэг тэр хооронч л одоо сургалтын суусан юм гэж. Энэ юусе хүний юм дээр дөрөөлөхтэй. За.
Өнөөдөр мэдээллийн цахим сайтар хэд хэдэн гол асуудал яригдсан ихэнхдээ улс төрийн хүрээлэлд үйл явдлууд өндөр авч яригдсан гэж хэлж болох юм. Монгол Улсын их хурлын дарга зандаг хүүгийн голт Монгол Улсын ерөнхий сайдад за одоо засгийн газрын бүх сайдуудад хандсан мэдэгдэлд дурдаад 5 толгон гэрээ хэлцээрийг ийм замаар бол батлахгүй. Харин энэ олон зүйл заалт Улсын хурлын тогтоолууд үндэсний аюулгүй байдлын санамж зөвлөмжүүд за бусад одоо холбогдох Монгол Улсын хүчин төгөлдөр мөрдөгдөж байгаа хууль тогтоомжуудыг зөрчөөд явах юм болвол энэ танхимын сайдуудыг огцруулах асуудлыг тавина. Өшөө цааш нь холбогдох хуулийн хариуцлага хүлээлгэх асуудлыг их хурлын даргын хувьд би хатуу одоо шаардаж нэхнэ гэдэг ийм байр суурийг илэрхийлсэн. За энэ үгний товчлолыг би мэдээллийн цаг цагийн сайт дээрээс үзэгчдэд сонсгоч гисэн. Тэгээд эргээд студид толбогдоод ярилцъя. Засгийн газрын байгууллагаар төлөвлөж байгаа гэрээ хэлцээрийн төслийг өнөөдөр өглөө эхэж авсан. Гэрээ хэлцээрийн төслийг ихэнх өшөө таа бүхэнд өргүүлсэн байгаа. Таахгүй эдгээр гэрээ уншаад засгийн газар яагаад улсын хурлаар хилцүүлэхгүйгээр чуулган нэгдэж байгаа энэ өдөр яаран шийдвэрлэх гэж байгаа ойлгох болно. Өнөөдөр байгууллагаар төлөвлөж байгаа эдгээр гэрээ хэлцээрийн төслийг харахад Монгол Улсын үндэсний эрх ашгийг хангах чадаагүй байна. Тухайлбал Монгол Улсын засгийн газрын үүрэг маш тодорхой хугацаатай байгаа бол гэрээ байгуулагч нөгөө талын үүргийн хугацаагүй зорилтын шин чанартай зорилго биелэгдээгүй тохиолдолд хүлээх хариуцлага байхгүй байна. Мөн 5 толгой ордыг ашиглах гэрээ 30 жилээр байгуулж дахин 30 жилээр сунгах иргэдийн эзэмшчгүй 1702 ширх хувьцаа эдийн засгийн эргэлтэнд оруулах тухай ямар ч тохиолдол хийгдээгүй нэмэлт тайгуул хийгээд нүүдшийг нь яахан тодорхойгүй 4 тэрбумын хөрөнгө оруулалт одоо оруулсан энерги ресурс компани хөрөнгө оруулалтыг хамруулсан төмөр зам өргөтгөл зөвхөн хөрөнгө оруулагч нөгөө тал хийх эрхийг олгосон төрийн өмчлөлт Монголын төмөр зам хувьцаат компани зардлын шалгалтын дараа төлөх нөгөө талын хөрөнгө оруулалтыг үнэлэхгүйгээр байгаагаар нь тооцох зэрэг зарлтуудыг оруулж гэрээ байгуулсны дараа цуцлан тогтсон сайд нарт хариуцлага тооцсон огцруулах хийсэн улсын хурлын 2010 оны 39-р тогтоолын дагуу 5 толгой ордыг ашиглах гэрээг улсын хурал яаралтай хэлцэн шийдвэрлэх ёстой. Хэрвээ 5 толгой ордыг ашиглах гэрээ хэлцээрийг улсын хурлаар хилцүүлэхгүйгээр өнөөдөр гарын үсэг шийдвэр гаргасан гарын үсэг зурхаар орсон сайд нарт хариуцлага тооцсон огцруулахыг санаачлах болно. Эрхэм гишүүдээ энэ хоорын чуулганаар цаг хугацаа тулсан олон чухал асуудлыг хилцүүлэх учир байнга. Зарим юус үндсэн ухтгүй ойлголт нь эндээс харагдж байгаа юм л да. Улсын хурлаар хилцүүлэхгүйгээр ямар нэгэн гэрээнд гарын үсэг зурсан, зурхаар завдсан, одоо зурх гэж төлөвлөж байгаа бүх сайдуудыг би огцруулах хүртэл асуудлыг нь тавина гэдэг зүйлийг хэлж байгаа юм. Ганцхан зүйл байгаа. Энэ гэрээг иргэн бүр хянах боломжтой. Иргэн бүр хянах үүрэгтэй. Жишээ нь улсын хурлаар хилцүүлдэггүйгээр энэ ч маш олон хууль зурсан байна. Зөвхөн одоо 5 толгой хөрөнгө оруулалтын асуудлаар хамтарч ажиллах гэрээний явцад гэхэд улсын хурл болоод засгийн газрын заод ашигт мултмын тухай гэхэд 7-8 хуулийг зөрчсөн. Салгаж авч үзээд 5 толгой одоо хөрөнгө оруулалтын гэрээ хийгдэд тэнд тавигдах төмөр замын асуудал дээр гэхэд 12 хүчин төгөлдөр мөрдөгдөж байгаа хуулийг зөрчсөн. Энэ бол Монгол улсын 1072 ширхэг хувьцаа эзэмшиж байгаа захын иргэн шүүхэд давицад өгөхөд унах асуудал юм аа. Энийг би бас ард түмнийг бодож ойлгооч гэж хэлж байгаа юм. 5 толгойгоос 1072 ширхэг хувьцаа эзэмшиж байгаа иргэн Батүлэг Пүүжээ хинч вэсий. Дурын нэгэн иргэн авиач хараа тус шүүхийн байгууллагад хандхад унах гэрээ болж ирнэ гэдгийг л тодтогч хэлсэн болов гэж би ойлгож байна. Цааш нь ямар асуудал болж ийнэхэр нэг ийм зүйл явсан юм. Оюутгын гэрээ мордхын хязгаа болоод явчлаа. Ийм тийм боллоо гэдэг гомдол санал одоо л хүртэл тасардаггүй. 5 толгойн гэрээ бол бас одоо нэг олимпийн найдвар хонглын үзүүрт тассан гэр л бохгүй юу? Энийг бид нэр гэрээ байгуулахдаа хүчин төгөлдөр мөрдөгдөж байгаа бүх хууль зүйн хуулийн хүрээнд хийнэ гэсэн. Хоёрдугаарт нь оюутгоо төр ийм гашуун түүх сургамж байж байгаа учраас тэр муу түүхийг давтахгүй гэсэн. Гуравдугаарт нь иргэн бүр толгойдох хувьцааг ихний ээлжээс нь одоо өчгөлнө. Өчгөр ерөнхий сайд хэлсэн шүү дээ. Энэ ондоо багтаагаад 1072 ширхэг хувьцаа эзэмшиж байгаа иргэн бүрд дансанд нь одоо 100 сая төгрөг байршуулах боломж бүрдлээ гэж ярьж ирсэн. Өнөөдөр тэгэхэд энэ засгийн газраас оруулж ирж байгаа гэрээнд нь тэр хувьцааны талаар дурдсан нэг үг өгүүлбэр байхгүй явж байгаа.
энэ сонгол ойлгосон. Нарийн ийм л юм байна шүү гэдгийг л би үзэгчдийг бас бодож ойлгосоо л гэдэг үүднээс нь хэлсэн шүү нэг. Ер нь тэгтээ ингээ анзаараад байхад засын ерөнхийлөгч хүртэл өөрийнхөө байр суурийг илэрхийлсэн шүү дээ. Улсын хурлаар оруулахгүйгээр засын газар өөрөө дангаараа шийдвэл яасан юм бэ? Улсын хурл дээр очихлээр л улс төрждөг юм өнг уур амьсгалтай болчихдгоо гэдэг зүйлийг хэлчихсэн. За тэгэл өчигдөрхөн ерөнхий сайд ингээл үг хэлээл одоо нэг хоногийн насгүй үг л нэг талаараа хэлчихсэн. 24 цаг болсонгүй шүү дээ ерөнхий сайдын хэлсэн үг нь. Тэгэл өнөөдөр улсын хурлын дарга нарж ирэл улсын хурлаар хилзүүргэл боллоо гэж сая битөрийг нэвтрүүлэх дөрвөн өмнөхөн хэвлэлийн урал хийгээл Арс намын бүлгийн дарга ерөнхий сайд их хурлын дарга гурав сууж агаад таван толгой хилцээрийг улсын хурлаар хилзүүлэхэр боллоо. Гэт шийдвэр гаргачихлаа 14 хоногийн дотор шийдэж өгөөч гэгээд ерхий сайд нь хүсэлтэд явуулчихлаа. Тэгээ энэ чэнэс ингээ харахад одоо ингээд л нөө ус зүр өнгө асруугаа ороод байна удаа л гэсэн зүйл харагдаад байгаа юм л та. Энд гэхдээ зөвхөн одоо ардсан нам дотор анзаарэгдэад байгаа зүйл биш л хамгийн гол нь яриад байгаа ирэх ашиг нь өөрөө Монголын нийт 3 сая иргэний ирэх ашигийг тэмтрээд байна гэдгийг дээр л би хэлэх гээд байгаа байхгүй юу. Асуудал ач холбогдлын тэмдэл байгаа юм. Түүнээс нэг намын ус төржиж байгаа хоорондоо нэг нэгэ үгүйсгэж байгаа болохгүйг нь одоо ярьж хэлж байгаа үйлдэл болоод дуустдаг бол одоо нөгөө яриад байгаагаар сайхан бэлгэрлэгийн сайдын хэлснээр ус төр болоод дуустдаг бол бүр дүүрлээ. Цаана 3 сая иргэний хоолтой байх үгүй юу гэдэг ирэх ашигийг тэмтрээд байна. Энэ дээр бас гол асуудал нь байна. Зүгээр одоо ингээд иймэрхүү нөхцөл байдал үүсэхээр хаана ашигтай хинд ашигтай байх уу гэдэг хувьбарыг би бас бодлоо. Энэ нөхцөл байдал ийм холион бантан, ийм жанхгүй зурж байгаа засаг дотроо маргаан дэгдэж эхэлж байгаа нэг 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 үтсэн ядаж эхэлж байгаа энэ улс төрийн үндсэн хандлага нь ардын намд бол ашигтай байх байр суурь байхгүй. Одоо ардын нам ястаа атгсан гар шиг хөдөлж гимэн 16 оны сонгуул хаяанд төхөөд эхэлсэн, тулаад ирсэн. Ёстой ТБ-гүү одоо ёстой хинээсэн ч асуусан сонгуулд ярих боломж байна гэдэг ийм гац харагдчих. Харамсалтай нь адилтай адил годолтой байна. Яг нэг төргийн өрөөсөн дугуун. Ардын намын дотоод тэмцэл бас нэг хоёр залуугаас болоод одоо туйлдэ хүрсэн. Яасан гэхээр нийгмийн ардчлал Монголын залуучуудын холбооны тэргүүний суудлаа. Уг нь оюун эрдэнэ гэдэг хүн энэ нийгмийн ардчлал Монголын залуучуудын холбоог тэргүүлж ирсэн билээ. Их сурвалжтай мэдээллийн нам бус тэгэмээ сайт дээр байна. Нам бус тэгэмээ гэдэг мэдээллийн сайт дээр байна. Ядуу баянаар ялгарсан ямар хаашаа мануу гэсэн гарчгата нийтлэг байгааг үзэж тав хүн тодорхой ойлголтыг авчихна. Оюун эрдэнэ гэдэг залуу нийгмийн ардчлал Монголын залуучуудын холбоог тэргүүлж байгаа гадагшаа явсан сургуульд явсан. 10 хоогуураа бас нэг найзтай захиж үлдээсэн холбоогоо. Тэр нь бол улсын хурлын гишүүн намтай хоёр байсан. Сургуулаа дүүргээд ирсэн. Холбоогоо авъя гэсэн нөгөөтгөн өгөхөө хэвчээ. Ингээд энэ хоёр залуу хоорондоо маргалдаад ихэлсэн чинь сүулдэ энэ хоёр хүний талд баян ядуугаараа ялгаж байгаа юм шиг юм хоёр хэсэг бүлэг практик дагдын намт дүүсцэн байна гинэ. Ийм байдлаар бол аль нь ч явахгүй юм байна. Энэ улс төрийн намууд. Аргагүй альбан тушаалын төлөө үхэлтэн тэмцэж штт. Стагалцгад бэлэн биш. Нийгмийн ардчлал Монголын залуучдын холбоо шүү. Энэ чинь Монголын залуучдын холбоо шүү. Намын дэр гэдэг залуучдын байгууллага. Энийг атгаа суудсан хүн гэдэг бол ерөнхийдөө Монголын улс төрд одоо визгүй нэвтрэх тэр эрхийн бичгээ одоо ногоон паспортаа гардсантай адил гэдэг энэ ойлголт лог нь одоо болтол байна шүү. Итгэх итгэл улс төрд бол байхгүй болчихсон шүү монголчуудад. Ардчилсан нам ардын нам хоёрын байж байгаа нүүр царай дүр төрх нь ийм болохоор өөр одоо итгэж дэмжих бас сэтгэл одоо тэр найдвараа тээж явуулах улс төрийн нам эвсэл одоо тэр лидер гэж яриад байгаа мангайлагч гэж хэлэгдээд байгаа тэр улс төрчдөн өөрөө байхгүй болоод ирчихсэн. Бүх юмыг битээ харлуул гэж юмкийн сайд өчг төр их цагчэн лээ тэр хүмүүсийн захиалсан нь одоо яригдж байгаа усуудын нэг нь одоо бодвол чив дээр байгаа үйлгүй. Хил мэдээллийн хэрэгслүүдэд хандаж бас нэг зүйлийг хэллээ шүү. Гэрэлтэй гээтэй сайхан талаас юм ярьжээ. Сайн сайхан юм энэ Монгол улс орж их болж байгаа бодож байгаа. Тэрийг тодруулжээ. Муу болгоныг дагжээ гэж. Үгүй юм аа. Сайн юм гэдэг олны нүдний өмнө илэл байдгийг. Тэртээ дэргүй сайн сайхан мэдээллийг ард юм өдөр тутам сонсоод хараад явж идэг. Сэтгүүлч гэж байгаагийн үед энэ мэрэгчлийг эзэмшсэнийг хараа тус хэвлэл мэдээллийн хэрэгсэл гэж оршин тогтож байгаагийн хувьд та нарын нутгын дотроо хийж байгаа муу болгоны чинь ил болохын төлөө л байдаг юм аа. Ерөнхий сайд нь сайн юм хэл муугийн болд гэсэн болохоор нь болдог ийм тогтолцоотой орон бол одоо баг тэр коммунист орнд ч байхгүй болчихлоо шүү дээ. Ингээд явхаар чи өөрөө юу ч асуудалтай байна. За тэгээ улс төрийн асуудал хандлагууд бас нэлээд өгчих. Бас нэг онгоотой мэдээлэл дөргөц гимээ сайт дээр тавигдсан байна. Улсын хурлын гишүүн Болт Оюнгэрл нар хангуул дүүргийн иргэдтэй уулзсан чинь тэр уулзах биш иргэдийн санал бодлыг сонсох гэж бүр булаагаад хэлсэн. Өмнөөсөө сонгуулийнхаа амлалтуудыг нэхүүлээд ийм пайц, ийм лооцонгийн дор очиж иргэдтэй уулзсан. Эхний тойрогт ажиллаж байгаа эхний
тойргийнхоо сонгогчтойгоо уулзч байгаа гишүүдийн гараа энэ. Та нарыг одоо ард түмч бүгд ингэж хүлээж авахар болсон. Би энэ дээр болт оюун гэрэл гэдэг хоёрхан хүнийг онцолж хэлж байгаа юм шиг. Бүгд иймэрхүү нөхцөл байдалд. Ингэж л угтаж авахар болсон ард түмэнд ийм л үнэлэмжийг та бүхэн бий болгож өгсөн. Тэгвэл хараа 2008 оноос хойш 8 жил сонгогчод улсын хурлд одоо ингээд 2 удаа сонгогдсон хүн гэхэд хан улсын иргэдэд газар эзэмшүүлнэ гэдэг амлалт өгчөд одоо болт байд. Сонгуулийнхаа амлалтыг биелүүлээч гэж иргэдэд шаардж байгаа байхгүй. Чи мэдэн дээ яармагт нэг үнгүү болт сайд оюун гэрэл сайд хоёр хан улс дүүргийн иргэдэд үнгүү газар өгч чинь гэдэг бүүн алаа болсон шүү дээ. Тэгсэн. Хан улсын яг яармгийн урд замын урдхын тал дээр юм да одоо тэр чинь тэр нэг Монголын морин спорт уяачтай холбооны нэг юм морин тойруулгын талбай байдаг. Тэрний зүүн тал руу юм шиг би одоо санаж байгаа. Нэг бүү юм болж байна. Алаан болж дуусаад эцс үлдээ толгой тархиа хагалтцаад цус нүчдэг холилдоо тарсан бохгүй. Тэгж дууссан. Энэ гэхэд өнөөдөр хэдэн жил яваад шийдэгддэг. Ингээ пайснуудаа барэ барэ суудсан. Ийм иргэдтэй уулзалт болж штт. Тэг болт гүшүүн бол тэр өөрөө суудаж байгаа юм. Сонгуулийн амлалтаа биелүүлээ гэж. Төрөө чинь ингээд иргэдтэйгээ уулзахсан булаагаад хэлгээд дараагийнх нь тгсэн чинь төрсөн нутаг сонгогдсон тойргоо солиод явж. Мэдээ цэгийн мен дээр өнөөдөр бас нэг материал гарсан. Олонний үг ортой эсхийг шалгалаа гэд. Гүндлээ сонгуульд хүртэл гэр хоролд гэр барьж амьдрна. Эрдэнтед нэр дэвшин. Эрдэнтед нэр дэвшин. Тэгэд энийг нь өнөөдөр мэдээ мэнийх нь араас нь нэхэд сурвалжлаад учрыг нь олоо танилцуулсан байл. Хан уулт үргийн 11-р хороо Хороноос албан ёсоор хасалт хийлгээд Орхон аймгийн Баянбулаг багийн Баян өндөр гудамжны 277 тоотод бүртгүүлсэн гэж. Албан ёсоор Эрдэнтеэс одоо газрын өргөдөл хүсээд Эрдэнтед очих нэр дэвшгэрвэл. Саяхан энэ хүн хэрвээ би Монголын улс төрд байж гэмээр хөвсгөл нутгаас холдохгүй гэж ярьжсэнийг л бид өчгдөр шиг тод санддаг юм. Ардчсан нам ингэж илби юм шиг өөрчлөгдөх юм. Чагсаалтанд ч оруулахгүй, тойрогч өгөхгүй гэсэн юм шүү. Тэгэл одоо нөгөө ард шин нам байгуулад тий ард түмэндээ хайртай намчлуу юу юм хайртай ард түмний намчлууд нэг тийм нам байгуулад тэгээд Эрдэнэтэд нэр дэвшнээ гэсэн эсвэл асуудлууд нэг иймэрхүүл нөхцөл байдалтай бол чинь доо найруулагч Монгол коммент хайгуудыг бас идэвхжүүлээд гаргаад өгөөрэй. Иргэд үзэгчд маань бас санал сэтгэлээ бичих хүсэл их байж байгаа бах. Монгол коммент ityahoo.com гэсэн хаяг байгаа шүү. Энийг дуулгаж тодруулж өгөөрэй. Өнөөдөр мэдээллийн үнэн цэгмийн сайт дээр бас нэг хүүгийн материал гарлаа. Энэ ийм юм байд юм уу? Намын ажлыг одоо төрийн албан тооцох. Одоо хүн ингээд чив тэр ингээд төрийн албан зүтгэж байгаад тэтгэврт гарах гэдэг ингээд бүү юм болно шүү дээ. Яг гөхөр нөө төрд ажилласан жил хүрдгүү энэ төр гэл одоо манай ахмадуудад тулгардаг ганц проблем юм шүү дээ. Ажилласан жил чинь хүрхгүй байна гэж. Амар том хаалт واخгүй. Тихэт тараа намд зүтгэсэн жилийг нь төрийн албанд ажилласан жилээр бүртгэдэг ийм тогтолцоо Монголын улс төрд гарч эхэлж байна. Энийг жишээ өгье. Улс төрийн намд албан тушаал хашаа тэрийгэ төрийн албанд ажилласнаар тогтоолгож болдог гэвэл та итгэхгүй гэж. Итгэхээс өөр аргагүй нэгэн баримт байна. Баянгор аймгийн Наран гэрэл гэдэг шүүгч өөрийнхөө аймгийн засаг даргын урд нь намын дарга хийж байсан хугацааг төрийн албанд ажилласнаар тооцох тухай шийдвэр гаргаж ирж. Шүүх өөрөө юм шийдвэр гаргаж ирдэг. Намын даргаар ажиллаж ирснийг нь төрийн алба, үгүй нам төрийн алба юм уу? Аймгийн намын даргаар ажиллаж ирснийг нь төрийн албанд ажиллаж ирсэн гэж бүр шийдвэр гаргаад баталгаажуулаад өгчдөг. Үгүй бүгд тэгвэл намын гишүүн шүү дээ. Бүгдээрээ зүгээр ажил хийхгүй намд байж ээ л да. Нэг намын гишүүнчлэлтэй байжгаад насны бүксэн дээр намд хэдэн жил ажилласан энийг төрийн албанд ажилласнаар тооцоолъё гэж шүүхт материал өгөөд тэгээд тэтгүр авъя л да. Тэг ийм балаа хөгийн юм юусоо яагаад ийм муха хяналтгүй явдгийг би үр гайхад. Монгол улсад яагаад төрийн албаны зөвлөл байгаа юм бэ? Яагаад энэ асуудлыг хянахгүй байна? Ийм зүйл хоёр дахь удаа гарч шээ одоо миний мэдж байгаа. Өмнө нь бас нэг юм балагтай нөхөр яг нэг юм асуудал гараад одоо ингээл яасан мэддэхгүй намж юм болчихсон. Түр түмгөр ёс юм бор гэж үг өгдөг та уг нь бас нэг бодож ойлгуул иймэрхүү одоо булаатай юм болоод эмэргүй л хорвоо юм штэ үн. За, найруулагч реклама хийх хөч чиг чинь 18 цаг 19 минут болж байгаа юм байна үзэгчтэй. Сувгаа битэн солироо эргэж студиуд уулзахтаа та бүгдийн санал сэтгэлийг үргэлжлүүлж хүрэх болно. Хамтгад баярлалаа үзэгчдээ 18 цаг 33 минут энэ цаг мөчөөс бас Монгол коммент хаягууд дээр ирж байгаа санс сэтгэлүүдийг уншиж үзэгчдэд танилцуулна. Бас бас одоо мэдээллийн чанартаа дуулгах сонир сайх үлдчихэд өн нэвтрүүлгийн цаг бас том багуулчлоо. Өнөөдрийн хувьд бол бас одоо программын тийм гарцаагүй юм шаардлага шалтгааны улмаас 10 минутын өмнө дуусгах юм найруулагчийн хуваар бас бидэнд ирдсэн байгаа гэдгийг тодтогч хэлье. За бас одоо багсах техникийн
жоохон багсаг асуудал байгаа юм байна. Өнөө маргааштай шийдэгдсэн нөгөө Монгол коммент хаяг маань гарч болохгүй байгаа юм байна шүү. Үзэгчдэд бас тодтоод хэлий. Монгол коммент ит яхуц.com гэсэн аяг байгаа. Хоёр юм үсгтэй Монгол коммент гэж бичээд өөрсдийнхөө сан сэтгэлийг цензуургүй илгээх юм бол бид бас цензуургүй уншчих боломж байна гэдгийг дуулгыг хөө. За сэтгэлгүүд ямархуу айтай байна хөө. За нилээд л ачаалдсан байна да. За хувийн хөвшил болон барилгын салбарын цалинг нэмэхгүй бол хэцүүдэж байна шүү. Ядаж явахад барилгууд баахан ажиллуулчихад мөнгө өгөхгүй юм аа яах вэ гэсэн байна. Сайн байна уу? Энэ сайхан бэлэг илгээр минь мөсгүүлэх нэ. Бид залуу гэр бүл Утаагүй Улаанбаатарт хувийн нэмэр оруулах гэж шалны халаалт тавиулж хөнгөлөлтөнд хамрагдсан. Гэтэл хөнгөлөлтийг байхгүй болгоод оройн тогийг 21-с өглөөний 6 цаг болголоо. Энэ нь бидний гэртээ ирж яг унтаж амардаг цаг билээ. Тоолорыг минь бидний мэдгэлгүй авч явж цагийг өөрчлөсөн нь яаж байгаа юм гэтэл сайхан бэлгийн даалгавраар гэж хэв нэг хариу хэлж байна. Бид хөнгөлөлтөнд хамрагдханд бол бүтэн сар хөөцөлдөж байж тоолорхон цагийг өөрчлөж байсаа ийм л өвөөгөө жирийн иргэддээ ядуурлал руу түлхсэн төрийг тэр чигээр ноцруулах хэрэгтэй. Төрөөс төрсөн тэр бүмтэнгуудыг гэд ингээд ингэсэн байна. Ингэвэл тарна гэж. За Овс аймгийн Өмнө Говь сумын засаг даргын тамгын газар ахлах сургууль хамт олон байгалийн гавшигт нэрвэгдээд байгаа малчтад туслах зорилгоор за 40 цаг цас малтаж байна. Мөн ард иргэд бүр 2-5 шуудагаар өвс тэжээл нүүр төлөө өгч тусалж байсан ард иргэд болон засаг даргын тамгын газар ахлах сургуулийн хамт олон талархал илэрхийлээ. Үнэхээр олонний хүч олонгүй талаа гэсэн үг яасан үнүггүй гэсэн байна. Болоо шүү. Ядарч явахт л иймэрхүү тус хэрэгтэй байхгүй да тийм. Бүгд би энэ ганц хоёр мэдээллийн чанартаа зүйл байна. Улс төгмөө сайт дээр нэг сонирхолтой материал гараад ирлээ. Ардчилсан намынхан өөрсдийнхөө байраа төрд буцааж өгөхөд бэлэн гэдэг ийм мэдээллийг намын дарга нь хэлчихэ. За. Энийг сонсов. Гүй. Ардчилсан намын гишүүд нэмжлэгтийн холбооноос Монгол Ардын намын байр нөгөө тусгаар тогтнолын ордныг төрд буцааж өгөө, татвар төлөгчдийн мөнгөөр баригдсан байраа гэдэг нэг баахан хилэн болсон шүү дээ. Дараа нь эргүүлээд Монгол Ардын намын ерөнхий нарийн эчгийн дарга Мөнх Бат тэргүүтэй усууд хөвлөлийн байгуулалт хийгээд ардчилсан нам тэгж ярих юм бол төрийн өмчийн дөрвөн ч объект байгаа шүү. Тэрийг буцааж өгснээ чинь дараа энэ асуудлыг бид нэр шударгаар ярьж болно гэдэг зарчмын байр суурийг илэрхийлсэн. За өнөөдөр тэгсэн төрүүчээсээ бол энэ байрыг нүгүүл өгчий гэдэг ийм асуудлыг ярьж. Ардчилсан нам байртай байсан байраа буулгасан. Буулгасан газараа шинэ байр барих гэж хаад болсон юм байна. Байр байсан газараа дуудлах худалдаагаар зарцсан юм байна. Одоо төв шуудангийн урдалд одоо үзэгч таахны харж байгаа энэ байранд бол ардчилсан нам төр байрлаж байгаа гэж. А хэрвээ одоо шаардлагатай гэвэл эндээ үйл ажиллагаагаа явуулж болно. А үнэхээр одоо сүрэг хүчин болж байгаа ардын намынхан төрд байраа өгөх юм бол бид өгөхөд өнөөдөр ч маргааш өгөхөд бэлэн байна гэдэг ийм зүйлийг хэлчих. За ардчилсан нам байгаа байраа төрд буцаагаад өгчих юм бол ардын нам бас тусгаар тогтнолын ордноо өгөхгүй юу гэдэг асуулт бас их сонирн болж байна. За дээрэс нь бас нэг зүйлийг би бас үзэгчдэд сонирн болгож дуулгах гэсэн. 24 цагийн мэн сайт дээр байгаа юм. Монгол улс 2040 он гэхэд Олимпийн наадам зохион байгуулах эрхийн төлөө өрсөлдөнө гэж. Өнөөдөр урдчилсан зураг төсөл альбан танилцуулга материалуудаа мэдээллийн вэбсайтуудаар нийтэд дэлгэж эхэлсэн байна. Улсын маань хөгжил бас боломжийн хурдцтай яваа. 2020 он гэдэг бол бас ойрхон санагдаж байгаа. 20 жилийн дараа, 24 жилийн дараа гэхэд Монгол улс бол за тэр зохион байгуулах чадах чадахгүй сонь биш. Ямар ч үйсэн зохион байгуулах хүсэлтэй орнуудын тоонд бол аль бисоор нэрээ өгнө гэдэг энэ мэдээллийг 24 цагийн сайт дээр тавьсан байна дээ. Тэг үзэгч таах юм бол бүх зураг төсөл энэ архитектурын шийдэл ямар шалтгаур шаардлага тавьдгийг нь бол 24 цагийн сайтаас ороод үзэж болох нэ. За. За. За даатгалын компаниуд ажлын 5 хоногт нөхөн төлбөр олгоно гэж даатгачаад 21 хоночод байхад өгөхгүй байна гэсэн байна. За Дорногийн Дэлгэрэх сумын уул урхай засаг чандмын компани ард иргэдээс авсан махныхаа мөнгийг өгөөч ээ. Дорногийн аймгийн Дэлгэрэх сумд үйл ажиллагаа явуулдаг засаг чандмын компани иргэдийн махны мөнгийг өгдөггүй. Иргэдийн гомдлыг барагдуулнау. 8-9 сар боллоо. Банкны зээлийн хүү яваад хэцүү байна. Иргэдийг дэндүүд оромжилж байна. Цааш нь уламжилж өгнө үү гэсэн байна. За энэ ч өгж байна. Ардсан намынхан болио. Хүмүүсийн амьдралыг зөндөө дөрөө туллаа штэ. Би ардсан намыг сонгоогүй. Сонгосон хүмүүс нь одоо наад хүмүүсээ татаж буулгаач ээ. Инээдтэй хүмүүс шүү гэсэн сэтгэл байна. За төмөр замын хувьдаа өчнөө тэр бүм байшин барьж идчихэд ажлын цалин өгөхгүй байна. Шагнал цалин гэд. Энэ шагнал цалингийн асуудал яригдаад үйл төрчний хэвлэнээс тодорхой бичиг өгсөн л байгаа юм байлээ. Хариу нэрэгүүлэн лээ. За Эрдэнэ Эрдэнэ нутгийн ажилчдын цалин хөлсийг өгч чадахгүй байгаа бол хувьчлалаар үнгүүдүүлж авсан барилгын материалын үйлдвэрүүдэд барилга хот байгуулалтын яамд буцааж өг гэсэн байна. За Чингэлтэй дүүргийн 9 дуус хооронд дахин төлөвлөлт хийхээр батламжаа авсан өндөр боинт компани ажлаа эхлэхгүй 2 жил өнгөрч ард иргэдийн хуурн гүйх нохоод гүйхгүй нохоосоод гихч болж байна гэж.
та хоёр амжилт төсөө 70 урхаа хүмүүсээ хизэнээс авах юм болоо хуучин ажилчтай авах байлгүй дээ гэсэн мэн. Оюут болгон 70 урхаа бол тодорхойгүй л байгаа шүү дээ. Тэг хуучин ажилчтай авах уу өөр сонгон шалгаруулалт дахиж одоо ажлын байран дээр ийм зүйл явагдах уугүй юу гэдгийг нь бол наривчилж хэлээгүй. Ямар ч байсан оюут болгон 70 урхааг бол хийвүүл ажиллагаанд нь оруулна гэдэг байр суурийг засгийн төргөө өөрөө хилчижээн дээ штэ. За гихмитийн асуудлуудыг бид яриад байвал яриад байхаар байна. Өнөөдрийн хувьд бол эпирэс олгогдож байгаа цаг үндсэн метражийн хувьд бол нэг иймэрхүү байлаа. За өнгөрөх өдөр бид бас Сонгоархан уулын хишиг барилдаа Усан аймгийн алдар цолтой 256 мөхийн барилдааныг шууд дамжуулж үзэгчдэд хүргэсэн. За маргааш бол ардчилсан хувьсгалын 25 жилийн ойд зориулсан бас одоо нэлээд өндөр бооцоотой чансаа өндөртэй ийм одоо барилдаа Монгол бүхий өргөн зохион байгуулагдах юм байна. Тэгээ үзэгч та бүхэнд бас эфир зарлагдсан хуваарийн дагуу Монгол бүхий өргөнөөс манай спортын алба инженер техник программын албаны уран бүтээлчд бол энэ бүхий барилдааныг шууд дамжуулах хуваартай байгаа учраас Монгол коммент дэвтрүүлэг бол нэг өдөр ингээд төр завсарлах нь. За 5 гарагт бол 18 цаг тэгдэг минутад эргэж уулзахдаа үндсэн метражаараа үндсэн цагаараа үзэгч та бүхэнд хүрнэ гэдгийг тодтогч хэлье. За нэгдэж нийлж биднийг дэмжиж шүүмжлэж санс сэтгэлээ цензуургүй илгээсэн бүх үзэгчдэд баярлалаа. Монгол коммент нэвтрүүлгийн ихэм сайхан өрөө үг гэдгийг нэг бүжээ үстэй эртээ хамт хэлээд өнөөдрийн дугаарыг дуусгахгүйгөө. За тийм. Монгол комментэд нэгдцгээе.